Хамтдаа хөтөлбөрийн хүрээнд хүүхдийн ухаалаг цагаа 100% хүртэлх хөнгөлөлтөөнөр аваарай. Хүргэе өнөөдөр 2018 оны 3 дугаар сарын 19-ний өдрийн даваа гараг Улаанбаатар хотод 18 цаг дэгдэг минут. ТВ-студийн 1-р суг радио FM 103.6 дэлгүүрөнд хамтарч энэ цаг мөчид Монгол комент нэвтрүүлгийг орон даяар хүрэхэд бэлэн байна. ТВ-с Mongolia page дэлхийн өнцөг болон бүрт лайв хэлбэрт Монгол комментиг түгээн дэлгэрүүлэхэд бэлэн байна. Үзэгч та бүхэн ТВ-с Mongolia гэсэн пэйж лайк дарж нэгдэн үзэл бодлын энэ чөлөөт өндөртөө тавтаа морилгож өрийн за амралтын өдрүүд тухтай байсан байх. За алдарт их орончт маань эрд зэргүүд маань баярынхаа өдрүүдийг тэмдэглэн өнгөрүүллээ. За пүүжээ сайхан баярлалаа. Сэргийтэй сайхан бөө. За юун түрүүнд бас нэвтрүүлэг эхлэхийн өмнө бас андтаа баярлалаа гэдгийг хэлэх хэрэгтэй байхаа. Тэгээд үнэхээр бас эрүүл мэндийн тодорхой шалтгаанаар хэд хоногийн хугацаанд нэвтрүүлгээ хөтлж чадсангүй үзэгч түмнээсээ бас хүлцэлдүүчий. Хамраамд маань гарсан баг зэргийн одоо техникийн саатлах юм уу энэ нөхцөл байдлыг маань түргэн шуурхай засч янзалж өгсөн. МЖЖ-гээд чих хамраа олон эмнэлгийнхаа эмч мэрэгчлэн сувилагч нар за тэнд ажиллаж байгаа бүх албаа хаагчдад бас баярлалаа гэдгийг хэлхэн зүйтэй баг. Хамгийн гол нь энэ хугацаанд одоо ганцтай адчин ганцаардахгүй гэдэг шиг андын орон зайг нөхөж бас Монголын комментчдийнхаа өгүүлбэл бодлыг цензургүй сайхан дамжуулж илгээж ийсэн. За бас цахим ертөнцийн гол халуун сэдвүүдийг цаг алдалгүй хүргэж ийсэн. Пүүжэнээс баярлалаа гэдгийг хэлье. Миний анд бол хамгийн мундаг шүү гэж. За ямар хөө санаатай байна хөө? За цэргийн баяр гэдэг өнөөдөр чинь өчигдөр чинь гимтлийн имлэг юу н оволцсон сурагтай байл. Тань ч тийм юу ч хийж юм бол. За өстө янз янзын юм болсон юм шиг байна. Тэгээ хамгийн гол нь гимтлийн имлэг дээр юу болсон гэхлээр зэрэг нөгөө түнжин гаруугээд морин уралдаанаас чинь 9 хүүхэд мориноос унаад 3 хүүхэд нь нилээд хүн гимт бэртэж гимтээ түрээд ирчихсэн. Тэгээ ерөөсөө баг шөнийн 22 цаг гэж ахт морь уралдаж исэн байх юм. Энэ одоо бичлэг нь одоо чам дээр байгаа бэлтцэл байж шин шог шиг юм болцсон л байлээ. Хөө бүр юу гэдэг юм нэг утгаа алдна гэж юм болж байна л да. Хэд хэдэн тийм нийгмийг юу гэдэг ёстой нөгөө хараа хяналтын сорт хийлгсэн мэдээллүүд нийтэд хүрчих шиг боллоо л. За гимтлийн имлэг дээр зөвхөн төр дүнжин гарагтай холбоотой асуудал биш ерөнхийдөө энэ манай Монголын залуучууд маань бас энэ баяр тэмдэглэхтэй жоохон хэтрүүлээд байна уу гэдэг тэр хандлага хөтөл характерын хувьд бас харагдчихлаа шүү дээ. Ер нь бол годамж талбай олон нийтийн байгууллагууд за баар зингээний газруудад гарсан зодон зохионыг үнэхээр зэгцэлж журмах гэж одоо цагдаагийн бие бүрэлдэхүүн бол үнэхээр тун хүнд нөхцөлд ажиллах шиг боллоо. Уг нь одоо цагдаагийн баяр юм штэ энэ чинь нэг талдаа тэр тангар хөргсөн төрийн албаагчдын баяр юм байхгүй юу. Гээд ингээд ярьсан ерөөсөө нэг тийм эрчүүдийн нэг тийм хандлага байна бүжээ. Юу гэсэн чинь за яаж үнэлэгддэгч болцсон бид нар чинь ямар хуу байдлаар ч харагддаг болцсон. За 3 сарын 8 боллоо. За Твиттер яасан Мартин 8-ны өдрийн дээрээ сууж агаад эмэгтэйчүүд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн нэвтрүүлгийг үндсэндээ бараг мэдлэгээ дамжуулах хэлбэрээр шууд хүргэсэн. За ингээ 18-наас 3 дугаар сарын 8-наас 3 дугаар сарын 17 хүртэл үндсэндээ бараг тэр Мартин 8-ны дуйлаанд дарагдахгүй явлаа шүү дээ. Яасан гэсэн чинь зүгээр ингээл фэйсбүүкийн сошиал орчин чинь ерөөсөө ийм бэлгийн давлгаанууд үргэлжилсэн. Тэндээс тийм бэлэг гэсэн ийм ингээд. Гэхдээ ирчүүд ер нь бэлэг авсан юм харагдав. Сошиал одоо ерөөсөө бараг тийм манайхан тийм даруухан болцсон юм уу эсвэл эмэгтэйчүүд маань тийм горгор болчихсон юм уу? Өгсөн л байлгүй. Манайхан бол юу гэж харагдаж байгаа хэрэг залуучууд маань энэ баяр наадам энэ тэмдэглэлт арга хэмжээнүүдийг зохион байгуулж өнгөрүүлэхдээ жаахан гитрүүлдэг тийм хандлага болчихжээ. Чи мэдээж хэрэг нь уусан идсэн хүн тэрийг хэтрүүлсэн хүн гэдэг чинь тэгэл угаасаа нөгөө хэлэх цаараа даваа явчихж штэ. За ингээ нөгөө эрүүл зүйтгэе ачааллыг нэмждэг, нөгөө гимтлийн эмнэлгийн нөхцөл байдлыг хүндрүүлждэг ийм хандлагууд байна. Тэгээд одоо бол нэг баяр наадмууд зэгцэрж байгаа байл. Сошиал орчин юу гэж чинь гэхэлэр зэрэг ерөнхийдөө ямар ч баяр болсон заавал өмнөх өдөр нь битүүний өдөр гэдэг юм бий болчихжээ л гэдэг юм яригдаж байна. За тэгээд дараа нь яасан гэхэлэр зэрэг за олон баяруудыг давж гарсны баяраа тэмдэглэе гэдэг нэг юм. Тэр чигээр л бас хошин зүгээр л яригдах асуудлууд яах вэ? Өнөөдөр яригдах хэлэгдэх сэдв олонтой байгаа. Шинэ 7 хоног эхэлж ийн ирчүүчээ битээ алдар үзэгч таахын цагаа тааруулаад дэлгэцэндээ ойртоо суурчих яг одоо Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотод оройн 18 цаг тэг 5 минут болж байгаа юм байна. Монгол комментийн өрөө пүүжээртэй хамт хэлээд өнөөдрийн тэргүүлэгч мэдээлэл бооцоодод бичнээтсэн гой сайхан мэдээллээс гэрэлтэй гэгээтэйгээр нь үзэгч таахын дуудахад бэлэн байна. Урайга хэлж байлаа. За. Монгол комментэд нэгтгэе.
Гоё Монгол буланда Times-ийн сайт Дорнод аймагт ихэр цагаан мотох төрсөн мэдээллийг онцолдоо. Монгол улс эх орн нурин хавар ирлээ. Ирж яваа цаг гэдэг үнэхээр сайхан юм. Энд тэнд одоо Монгол орны өнцөг болон бүр төлийн дуу цангинжи. За Монголд орныхоо өнцөг болон бүрээс телевизийн инфо мэдээллийн сүлжээ, мал төлөлттэй холбоотой, энэ хаварчлалтын нөхцөл байдалтай холбоотой мэдээллүүдийг цаг алдахгүй энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр үзэж та бүхэн дуулган мэдээлж байгаа. За Дорнод аймгийн Баян Түмэн сумын Жаргалан тугийн нутаг Ам цагаан дэрс гэдэг газар хаварчжээс улсын сайн малчин мөнх болтын Ямбу мөнгөн ингнээс нь энэ сарын 4-ний өдөр ихэр цагаан мотог төрсөн. Инг ихэрлэхийг эрттэй үеэс монголчууд сайн цагийн эхлэл гэж бэлэгддэг. Дорнод нутагт бас сайн цаг үүдэн хоймроосоо Монгол орны үүдэн хоймроосоо сайн цагийн өрхнөө гэлээ гэсэн ийм гоё мэдээллийг Times-ийн сайт Гоё Монгол болондоо онцолсон байна лээ. За энэ эмэгтэйг бол одоо бас танихгүй хүн байхгүй л гү дээ. Монгол орны төрийн далбаа, төрийнхөө алтан соёмтой далбааг дэлхийн үндсэндээ 9 том оргил дээр авч гаргаж намруулсан ийм мундаг эмэгтэй. Өнөөдөр спортын төв ордонд гоё арга хэмжээ болсон нь дэлхийн 7 ТV ноён оргилд гарсан анхны монгол эмэгтэй, Монгол улсын гавьяа тамирчин, олон улсын хэмжээний мастер Гангама сэдвт блок марк гаргасны нээлтийн ёслол боллоо. Гангама гэгч маань аль биесээр Монгол түмнийхээ түүхэнд мөнгөрж үлдэж байна. Маркн дээр өөрийнхөө хүргийг, өөрийнхөө амжилтын хамт буугаалan үлдээж байгаа ийм гоё үйл хэргийг чухал цэгийн сайт бас онцолж олон нийтэд хүнд хүргэлээ. За Гангама эгчийн хувьд бол Антарктидын Винсон Масава гэж 4897 м өндөр, Европ ТV-ийн Эльбрус, Африкийн Килиманжаро, Хойд Африкийн Динал, Өмнөд Африкийн Акаканго гэж Австрали, Далайн Кыргызстан гинүү Карстенс пирамид гинэ. За ингээд үндсэндээ нийт 7 ноён оргилд болоод мөнх цас Эверестийг давхаар нисэж байгаа хосхон түүний наа төрийн далбаага өргөн зогсох Гангамаг дүрслэлсэн ийм марк гэж. За утга бол үнэхээр төгөлдөр юм байна. За ингээд энэ уулчин өсгөө маань Монгол түмнийхээ түүхэнд тодор бичигдэн үлдлээ. Тэгээ Монголынхаа одоо юу гэдэг тусгаар Монгол улсынхаа түмний итгэлийг энэ нуруунд дээрээ өөрч төрийнхөө алтан соёмтой далбааг үндсэндээ дэлхийн бүх өндөр оргилууд дээр мандуулчихсан одоо үлдэж байгаа цөөхөн хэдэн ийм зориг тавьчихсан зүйл байгаа юм байна. Тэрэндээ хүрэхэд бол их ойрхон байгаа гэсэн ийм зүйлийг бас өнөөдөр чухал юм бичиж нийтэлсэн байна лээ. Гайхамшигт Монгол хүн дэлхийд нэрээд урсгаж байгаа ийм гоё мэдээллийг чухал онцолсныг бас танилцуулчихъя. Гоё Монголын дараагийн мэдээлэл Монголын октод Олс таталтын дэлхийн аварга шалралт тэмцээнээс хүрэл медаль хүчиж байна да. Бүгд найрамд Хятад улсын Шүжиао хотод Олс таталтын залуучуудын дэлхийн аварга шалралт тэмцээн болсон 23 хүртэл насны ангилалд болсон тэмцээнээс гавьяа тасгалжуулагч Адиаку багшаар ахтуулсан эмэгтэйчүүдийн баг тамирчид хүрэл медалийн болцлыг хангалаа гэсэн ийм гоё мэдээллийг нийтэд хүргэсэн Times-ийн бас баярлалаа. За Монгол эмэгтэйчүүд бол үндсэндээ ирчүүдээсээ дутхгүй болж. За одоо ингээд энэ өдөрт явж байгаа аятайхан гоё сайхан мэдээллүүдийг ингээд харахаар ерөөсөө манай эмэгтэйчүүд бас алж байгаа юм байна уу гэдэг ийм сайхан омогшил төрх юм. За Адиаку гэж энэ хүн бол үнэхээр Монголын спортод тэр дундаа бас энэ үндэсний бүхийн хөгжилд бол үнэхээр өстой бараг нэг амьдэр мөнгөрцөн ийм домог. Авраг дээд сургуулийн дасгалжуулагч багш одоо Адиакугийн гарын шав гэдэг ингээд бол одоо Монголын үндэсний бүхэд одоо өнөөдөр өнгөлж барилдаж байгаа эд одоо үзэж байгаа давар гавслан гарцаанууд бол яг игэндэг. За өөрөө дөнгөж одоо миний санаж байгаагаар 2-3 жилийн өмнө Адиаку багш бас тодорхой насны босго тавьж байгаа үндэсний бүхий холбоо зохион байгуулсан бас энэ Ахмад хөгжүүдийн ийм үндэсний бүхийн барилдаанд ундгуу төрүүлжсэнийг санаж байна. За одоо бол Олс таталтынхаа баг тамирчдыг аваад дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд дэлхийн дэвжээнээс хүрэл медалийг өртлөөд ирж байгаа ийм сайхан мэдээллийг Times хүргэсэн байна. Тэгээд та бүхэнд бас спортын өндөр сайхан амжилтыг хүсье. За нийгэм рүү чиглэсэн хэд хэдэн мэдээлэл байгаа. За нэгдүгээрт нь Icon цэгийн сайт өнөөдөр энэ хөнгөлттэй эмийн жагсаалт гэж чимийг иргэд олон нийт маш ихээр асууж ирсэн. Энийг бол үндсэндээ нэг талд нь гаргасан шийдвэрлсэн шүү гэдэг мэдээллийг Icon цэгийн сайт нүүр хуудсан дээр бичсэн нийтлэлтэй. За энэ хөнгөлттэй эмийн жагсаалтын иргэн тойронд асуудал байд юм а бүжээ. За жишээ нь ингэдэг юм. Яагаад энийг нэг талд нь гаргаж зэгслэх ёстой юм бэ гэдэг ийм шаардлага байсан гэхээр за Монсын нэг салбар гэж бодъё. Монсын нэг салбар Баян зүрх дүүрэг үйл ажиллагаагаа явуулдаг. Баян зүрх дүүрэг өөрөө бараг 300 мянган гаруй иргэнтэй байж идэг. За хөнгөлттэй жороор олгох эмийн жагсаалтанд олгогдож байгаа санхүүжилт нь нэг салбарт нь 9 сая төгрөг гэдэг тэгэхээр зэрэг тэр 9 сая төгрөгийн хөнгөлтийн санхүүжилт нь үндсэндээ 7 хоногт дуусчих. Тэр эмийн сангийн түгээгчд буюу борлуулагчид тэр эмийн санд ажиллаж байгаа албаагчид нь үндсэндээ үлдсэн 20 гаруй хоногт нь тэр хөнгөлтөө юм авч чадаагүй хөнгөлтөө эмийнхаа жагсаалтнаас хоцорсон иргэдтэй хэрүүл хийж тэднэрт учрыг олж тайлбарлах ийм ажлыг хийж зогсдог байсан. Шийдчих боломж байсан. Даанч удаа явлаа. Гэхдээ оройтойгүй. Одоо бол энийг нэг талд нь гаргаад цэгцэлсэн юм байна.
За ингээд энэ эрүүл мэндийн даатгалын сангаас үнийн хөнгөлт үзүүлэх Сүхбаатар дүүргийн эмийн сангууд гээд ингээд дүүргээр нь Сонгойрхон дүүргийн эмийн сангууд, Баянзүрх дүүргийн эмийн сангууд, Чингэлтэй дүүргийн эмийн сангууд, Хан уул дүүргийн эмийн сангууд гэдэг энэ бүх дүүргүүдийн Баянгол дүүрэг гэдэг эмийн сангуудын жагсаалт танилцуулга мэдээлэл Icon цэгмээ сайтын нүүр утсан дээр дэлгэрэнгүй байж гин шүү. За энэ мэдээллийг бас дахин асуугаад байсан иргэд үзэгчд маань Icon цэгмээ гэдэг мэдээллийн тэргүүлэх сайт руу орохоор нүүр утсан дээр нь байж байгаа. За үлдээд ингээд уцсныхаа дугаартай MJJ гэдэг уцсны дугаартай Тур Эрдэнэ фарм гэдэг Тун Эрдэнэ фарм гэдэг уцсны дугаартайгаа Мом фарм ингээд 1-р хороо 3-р хороо 7-р хороо 11-р хороо гэдэг бүх хороод тус бүрээр нь эрүүл мэндийн даатгалын сангаас үнийн хөнгөлт үзүүлэх ийм эмийн сангуудын жагсаалтыг танилцуулчлаа. Одоо зөвхөн ганцхан одоо сүлжээ эмийн сангийн тэр салбар дээр тэдэн дүүргэний хөнгөлтөө юм очсон гэдэг ийм нөхцөл байдлаар очор дугаарлалт үүсгдэг. Тэрнээсээ хоцорчлоо, барьчлаа гэдэг хил ам гаргадаг. Энэ асуудлыг цэгцэрх юм боломж гэж харж байгаа шүү. Icon цэгмээ сайт дээр энэ мэдээлэл байна лээ. За энэ битэрийн ярьжсэн нэг асуудлаар нь бүүж ажил хэрэг болохоор болсон байлээ те. Чи ярьсан уу юу намайг байхгүй хахад би өнөөдөр бас ерөнхийдөө нэг 4-5 хоногийн мэдээлэлээр хоцорч байж байгаа шүү. Надад чи ярьсан. Нагдуурын замын уулзуур үндсэндээ 1 жил 6 сарын хугацаанд хактар болж байгаа юм шүү дээ. За энэ бол юу гэхээр нөгөө замын цагдаагийн урд периферийн уулзуурыг хийж байгаа юм. Тэ 4 сарын 1-ээс эхлээ хаагдана. За Төмөр замын 406 дугаар километрийн тооч буюу замын цагдаагийн газрын дэргэдэг бүгд найрамдах хятадаар тулсын хөнгөлтөө зээлээр баригдах сүлжээ гүүрийн замын ажил эх сарын 1-ээс эхлэхээр болж байна. 4-р сарын 1-ээс. За паркийнхаа газрын асуудалтай ойлголцсон юм шиг байлаа. Хот дүүргийн удирдлагууд. За эн чинь нэг паркийн нэг хэсэг зурвас руу орчод байсан шүү дээ. Зүүн эргээрээ 3 м орчим цөмрөх ийм нөхцөл байсан. За паркийн өмнөх хэсгийн дээр автомашины зогсоол руу нэг тодорхой хэмжээгээр цөмрөх ийм нөхцөл байдал үүссэн байсан дээр за ямар ч байсан бизнес эрхлэгч байгууллагууд үндэсний соёл амралтын хүрээлэнгийн удирдлагууд болоод энэ замыг тавих гэж байгаа хятадын компани за захиалагч одоо хот дүүргийн удирдлагуудын хувьд нэг талдаа гарсан юм шиг байна. За энэ мэдээллийг чухал цэгмээ сайд онцолж яллаа. За энд ялгаатай нэг асуудал яригдаад байгаа юм үүсэ. Юу гэхээр энэ зам хятадын зээлээр үндсэндээ баг эн чинь хэд орчим 80 орчим сая долларын санхүүжилттэй гэдэг байх шүү. За энэ дээр санхүүжилтийг нь бичээгүй юм байна. 80 орчим сая долларын санхүүжилттэй энэ чинь их том ажил юм байлээ л. Байхад зөвхөн гүүрэн зам хэлбэрээр 4.2 сая долларын санхүүжилтээр шийдчих боломж байсан шүү дээ. Яагаад ингэ хот дүүргийн удирдлагууд заавал энийг сонгож ийм нуглаа үүсэх вэ гэдэг асуудал яригдж байгаа. За энэ дээр нэг асуудал байна. Зөвхөн эн чинь энэ гүүрэн зам баригдаад өнгөрөх биш. Эний чинь дагсан зөөдөг гүүрэхэд 4 ширхэг баригдах байхгүй юу? Тэгэхээр ерөөсөө тэр техникийн нөхцөл байдал, тэгээд тэр тавигдах байгаа замын нөхцөл байдал, за цаашид хийгдэх тэр арга хэмжээ тэр үндсэндээ өөрөөр хэлбэл юу гэж хэлэхээр зэрэг төсөлтөөгөө сайн танилцаа. Төсөлтөөгөө маш сайн танилцах хэрэгтэй байна. За ингээд ач холбогдол нь юу вэ? Агуулгынхаа хувьд аль нь илүү үр дүнтэй байх юм? Дээрээс нь Улаанбаатар хотын гол одоо үндсэндээ хотыг хоёр хувааж хуваачлаа шүү дээ. Фризерийн наан цаана, энэ гүүрний наан цаана гэдэг. Энэ нөхцөл байдлыг чинь шийдэх юм том одоо юу гэдэг гац гаргалгаа нь байна лээ шүү гэдгийг л бодож ойлгоосоо гэдэг үүднээс ярьж байгаа. За ингэжээтэл чинь за энэ бол яг нь нийслэл рүү чиглэсэн, нийт ард иргэд рүү чиглэсэн, нийслэлийн одоо төвлөрөл төвчрлийг саарамжуулах чиглэл хэрэгжихээр томоохон бүтээн байгуулалтын ажил байгаа. За энийг хоёр гараа өргөж дэмжиж байгаа. Бид бол энэ дээр одоо паркийн газар ингээд газраа хүртэл чөлөөлж өгөхгүй байна гэж яхад бид нар бол иргэд олон нийтийнхаа санал дэмжлэгтэйгээр шүүмжилсэн байр сууринаас хүртэл асуудал тандаа ярьж ирснийг санаж байна. Энэ нэг асуудал байна. Энэ нөгөө нэг 60 тэрбумынхны асуудал. Энэ breaking news цэгмээ сайт дээр гарсан байсан. Нийслэлийн захиргааны шинэ барилгыг хятад цэргийн хороо барина гэнэ. Энэ өөр нүсэр бүтээн байгуулалт болох юм байл л да. Яарамт барих гэдэг. Тэгээд яагаад ингэж байгаа юм? Ямар шаардлага байна? Өнөөдрийн тулцсан проблем асуудал мөн үү? Үгүй эсвэл өмнөх одоо Үүлбаатарын санаачилж байсан тэр Баян Өшөөний дэд үтцсийн асуудлыг чинь шийдээд Баян Өшөөнд хот дүүргийг шинэ хотын захиргааны байрыг барьж байгуулах асуудал чинь болохгүй юу энэ төр гэдэг асуудал яригдахаар зэрэг энэ дээр юусэн нэг тийм нэг юм зогсдгүй галтэр хөдөлсөн. Юу гэхээр зэрэг нэгдүгээрт нь энэ бол заавал их тэнгэрийн амыг чиглэж. Их тэнгэр буюу одоо нөгөө нэг элитийн хэсэг байна шүү дээ энэ чинь. За манайхан бол өөрсдөө мэдчихэж байгаа. Улаанбаатар руу гүүр даваад зайсангийн бүс байгаа. Зайсанг бол одоо бид нар үндсэндээ нөгөө тансаг баячуудын орчин баячуудын хотхон хороол байдаг л гэж төсөөлдөг. Зайсангийн чинь дээр байдаг тансаг газар бий. Энэ бол нүхт байхгүй юу? Энэ рүү ойртож очих нэг шаардлага байна. Хоёрдугаарт нь энэ бол үндсэндээ нөгөө нэг хуучин хот дүүргийн бүх одоо төрийн албан тушаалуудыг
худалдан, хуйлдан, зарж борлуулж үржсэн нөө 60 тэрбумныхны сүлжээ анилаад эхэлсэнийг л илэрхийлж байгаа. Яагаад бүх асуудалд хууль хяналтын байгууллага баримт цэлтээр нь түшгэлсэн энэ мэдээ материал энэ бүх асуудалд ингээд ийм хойр хандаад байгаа юм бэ гэдэг асуудал чинь өнөөдөр хотын шинэ захиргааны байрыг хотын шинэ байрыг барих асуудал чинь өөрөө бизнесийн бүлгэллүүдийн оролцоотой явагдаад байна гэдэг хадлага төгөлөд эхэлж байна. Эндээс яагаад явж байгаа? Хангар дордон чи яасыг багтахаа үлдсэн. Наадталд нь дахиад энэ чинь Улаанбаатар хотын төр захиргааны төв байгуулга байж. Хотын төв байр байж байгаа шүү 3 давхар. Энд чи яац? Гэт ингээ ярьсан чинь энэ бол ерөөсөө бараг тийм 60 тэрбумныхны сүлжээгээрээ хийж байгаа бизнесийн ийм агуулгатай болоо явчлаа. Одоо дээрээс нь ингээ хятадын цэргүүд орж ирж хотын захиргааны чинь төв байрыг барихаар ийм нөхцөл байдал үүссэн. Энэ бол бүх төрлөөр бүх хэлбэрээр мөнгө идэх аргачлалтаа хумж нууж байгаа ийм үйлдэл боллоо шүү гэдэг ийм мэдээлэл брейкинг ньюс дээр гарсан байсан. За тэгжээд чинь дүнжин гар болноо. За дүнжин гарваар бол би их олон зүйлийг ярихгүй. Энэ уяачд чинь айхтар мөнгөтэй. Тэгээд одоо юу гэдэг энэ Монгол адууны одоо үнэхээр Монгол борны энэ хямргийн чинь ёстой нөгөө сүлдэндээ залхаас өөр аргагүй амтан байхгүй. Игэнхгүй амтан учраас л дэлхийн талыг Монгол хүнийг нуруунд дээрээ тээж дэлхийн талыг эзлүүлж исэн энэ дөрвөн дураатай ажнаа чинь Монгол төрийн сүлдэнд одоо хүртэл огцрохгүй залгадж ирж байна. За морь гэдэг амтанд буруу байхгүй. Миний хэлэх гээд байгаа санаа. Энэ нэг юм үзээгүй юм шиг юм нөхцөл байдлаа болооч тээ. Энэ хэд уяачт маань маш олон жил ярьлаа шүү дээ. Өвөл хаврын морь уралдаануудыг хоригдчихё. Засгийн газар шийдвэр тогтоолоо гаргасан. Журам баталж өгөөгүй бид. Дүнжин гарвыг зохион байгуулах ямар ч зөвшөөрөл олгоогүй. Зүгээр уяачт нь өөрсдийнхөө сайн дураар ийм уралдаан зохион байгуулад энэс ч юм болоод 9 хүүхэд мориноос онсон 3 гэмтлийн мэдлэгт хэвтчихэе. Хардаа одоо дүнгиж ингээд битээр нэвтрүүлэгтээ орохын өмнөхөн энэ өдөр мэдээллийн хөтөлбөрт манай сэтгүүлч ариун материал бэлдээ сууж байгаа. Юу гэсэн хэрэг нөгөө 3 хүүхдийн арга гэрийнхэнтэй холбогдоод ирлээ. Тэгээ сая дүнжин гар уралдуулахдаа нэгч 12-оос доош насны нэгч хүүхд бүртгээгүй гэсэн. Гэсэн чинь эмнэлэг дээр байж байгаа тэр 3хан бэртцэн 3хан хүүхдийн нэгнэгт 11-т хүүхд гэж. Ийм сонин одоо нэг тэртээ тэргүүн чи сайхан цаг ирлээ шүү дээ. Ийм гандуу, ийм хураашилттай энэ хар шороон дээр шүн дөлөөр тий. Шүлхий газар авсан байхад. Шүлхий газар авсан байж байгаа. Шүн дөлөөр ингэж ирж сайхан бицтэй нэг дэлгэцэн төрлөг шиг ийм ногоон сайхан зүлгэн дээр энэ чинь Монгол морио уралдуулах юм цаг угаасаа ирчлээ шүү дээ. Үхрийн сүүлэн дээр худаг гэж өвлжөнгөөл ингээл хориглоод болцсон юмыг шүн дөлөөр очиж ийм нөхцөл байдал үүсгэж байдаг. Энэ айкон бол бүх сурвалжлалын хийцэл. Шүн уралдааг хөл гэдэг. Одоо энийг яаж хийх гэсэн үг? Шүн зүгээр морд бүртгэжсэн юм агч. Мордоо бүртгэжсэн. Тэгээ үүр цайхаар зурхаар гаргах гад бид нэр ингэжсэн. Яс юм дээр нэг өдөр багтааж дүнжин гарвыг нэг өдөр багтааж хийх гээд шөнийн 22 цагт хүртэл морь уралдуулсан. 10 цагт. Энэ одоо бүртгэл юм уу? Энэ их гэрэл. Ингээ хардаад байна. 200 гаруй гадуу гарахад 180 машин дагж ийн гэсэн шүү дээ. Тий. Тийм утга учиргүй юм болцсон. Тэгээ энэний чинь үр дүн юу вэ гэхээр зөв юугаач мэдэхгүй учраа олохгүй зүгээр бага насны хүүхдүүд эмнэлгийн орон дээр л одоо зарим нь бол бүх насаараа эмнэлгийн орон дээр үлдсэн амьдралаа дуусгаж штэ. Хуйлтаа номтой журамтай тэртээ дэргүү улсын баярч төглөө тэртээ дэргүү мал ногоо идэх нь удахгүй сайхан цаг ирж штэ энэ чинь. Энэ жил бол Монгол орон даяараа бас чигчтэй юм аятайхан л байна штэ. Тэгээ ийм хураашилтай ийм нөхцөл байдал дээр одоо чи ийм бичлэгийг хараа. Энийг үзүүч. Юу болж байгааг нь мэддэхгүй юм явж байгаа. Их л юм үзэх юм байна. Шүн мөр уралтдгийг үзэж байгаа. Ой. Чадвар аа. Шараа! Шараа! 어, 인스타. 잡든가! 인스타 들려 하나 없죠. 인식 안 해다.
Юу гэж бодож чинь тийм. Харанхуй дурлалт хаана байгаагаа мэдэхгүй болтлоо ингэж ойрлцарлал тойролцсон л. Энд ч одоо бүгд бинийгээ хайсан л хүмүүс шүү дээ. Хүммөр хайсан усууд байгаа. Ийм утгагүй. Тэгэхээр энийгээ бас нэг бодож ойлгооч манайхаа чинь үгүй юм хөгждөг улмал харанхуй бүдүүлэг болоод байгаа юм. Үнэхээр одоо бүр одоо өөрсдийг үнэхээр лаг тасарчлаа гэж ойлгочлаа шүү дээ хүмүүс. Йоо, ерөнхий сайдыг баруун аймагуд руу явангууд нь 10 нэстэн үнэн гоё хийсэн шүн нэстэ яа баг мэдэгдлгүүд үнжин гаруй хийчлээ шүү дээ. Ийм сан шүн хийлээгээд үнжин гаруй уралдаан болсон болоогүй мэдэхгүй байх гэж яаж байх юм бэ чи. Хаа сайгүй тэгээд нэг морь малаа хайсан ингээд нэг хүн хүүхдээ хайсан ийм нөхцөл байдал үүсэж байгаа. Нэг зүйл дээр бас уяачд маань тэр унаач хүүхдүүд маань бас одоо юу гэдэг тэр удамтай хурдан хөлөг уралдаж ар гэрээ тижээдэг тийм энэ чинь тодорхой санхүүгийн хүүсүр хүртэл байгаа юм. Тэр хүүхдүүдийн эцэг эхнэр үнэн үзэж байгаа бүх усууд бас юмыг бас учиртаа наанта цаантаа ойлгоорой. Огт үгүйсгэж байгаа юм биш. Огтын үндснийхээ уламжлалтаа энэ зүйлийг байхгүй гэж ингэж ёсгүй мэтэр ингэж тайлбарлаж байгаа юм биш. Бас бид нар чинь дээрээ төртэй, төр засаг чинь хуультай журамтай тэрийг нь иргэн болгон ижилдэх хэмжээнд дагаж мөрддөг ёс боломжтой ийм байгаамаа. Тэртээ тэргүй ирж яваа цагаа. Тэртээ хүссэн хүсээгүй энэ урд морины чинь үе ирлээ. Сезон орлоо. Одоо эн чинь бас арай чинь хүн хэлээр мал хөлөөрөө гэж одоо бүр юу гэсэн үг юм бэ? Хурдан морио хулгаагаар нууж оролддог болж байна. Шөнөөр. Стааш юм би. Бүх юм ийм байна гэхээр чинь арай л утгагүй. Годн үйлгүүдэн чинь монголчууд уг нь бас нэг ууж ухаантаа. За бэлгээгүй байхгүй би ч одоо мэдээлэл хүргэсээр байгаа сэтгэл жоохон орхитуулсан тал байгаа. Одоо өнөөдөр сэтгэлээ уншнаа. За сайн байна уу? Хөвсгөл аймгийн Мөрөө хотоос 18 км-ийн зайтай орших уурхай юу болсон бэ? Аймгийн ард иргэд тэмцээд их бухимдалтай цааш 30 гаруй лицензийг нь яах вэ? Энэ талаар сурвалжлага хийгээрэй. За энэ талаар бас сурвалжлага өнөөдрөөр маань энэ өдөр мэдээлэл хөтөлбөрөөр гарнаа. Ямар ч үсэн ууд уурхайгүй хөвсгөл гэдэг энэ төрийн бас байгууллага асуудлыг намжаад чадсан гэсэн юм мэдээллийг өсгөж байна. За дээр үед Монгол Шивро гэж байсан компани ямар компанитай нэгдэж нийлсэн юм болоо одоо ямар нэртэй болсон болоо цэнхэр хувьцаагаа өгч байсан юм а мэд хүн байна уу гэсэн байна. За бэлгээ би сайн уу эргээд ирсэнд баяртай байна амжилт хүсье гэсэн байна. За арай л тэнэг шүү уяач нэртэй ялтангууд гэсэн байна. Чадамжгүй улсын хурлынхан Монгол хүүхдүүдээр дэндүү наадах юм арайчтай л гэж байна. За уяачд гэж малнуудаа хүүхдмөр хоёр зовоож явахаар уралдмаар байгаа бол машинаараа уралдмаар юм а гэсэн байна. Даанчтай энэ хужаагаас зээл авч тусламж авахаа болооч ээ. Одоо бас баахан хөгжөрсөн хужаанууд орж ирэх нэ яандаа л гэсэн байна. За монголчууд баярт их дуртай болж ээ. Шөнөөр арайчтай арай л дэндэж байна. За монголчууд баярт их дуртай болж дээ л гэсэн байна. За аймгийн арслан сумын зан гэж байдгаа. Тэгвэл хотын арслан дүүргийн зан гэж болдоггүй юм байх та. Энийг бүхий холбооныхонд уламжилж болох уу? Аймаг хідэн хүнтэй билээ, хот хідэн хүнтэй билээ. Та хоёр цааш нь бас уламжилж болно үстэй л гэсэн байна. Бас юу. Би харин хэлээд байгаа шүү дээ. Үндэсний юм гэдэг чинь хэв шинж агуулгынхаа хувьд бас өөрчлөгдөж, шинжлэгдэж болдог юм гэж байна. Үгүй юм гэж бас би. За дүүргийн зан гэл. Дүүргийн зан гэл тий. Нийслэлийн арслан гэдээ гарч ирнэ гэдэг чинь бас одоо тэрч бас юу юм бэ? Тэр гиснээс бас одоо үзэгчтэй нэг зүйлийг бас тодтогч уламжлж хэлэх хэрэгтэй баг. Манай ТV студийн спорт нэвтрүүлгийн албаны баг уран бүтээлчд үндсэндээ 3 дахь хоногоо үндэсний бүхий барилдааныг шууд дамжуулан хүргэж байгаа. Бид бас энэ үндэсний энэ спортыг чинь өгөөсгөж огт байхгүй болгож ярьдаг, үзүүлдэг тийм хандлага характертай улсууд биш ээ. Маш олон уяачд бол одоо миний эсрэг босч байгаа. Би мэдчихээн. Маш олон одоо юу гэдэг тэр адуу малтай ойрхон байдаг залуучууд намайг янз бүрээр хэлж үзэн ядчихыг би сонсч ийсэн. Ойр дотныхоо хүмүүсээр хүртэл дамжуулаад хэлж ийснийг нь би ойлгодог. Бид 18-ны 3 дугаар сарын 18-ны өдөр Навризын баярт зориулсан хүчтөхийн барилдааныг өнгөрөх өдөр шууд дамжуулсан. Манай спортын албаныхан. Өмнөх өдөр нь цэргийн баярт зориулсан хүчит 256 бүхий барилдааныг шууд дамжуулсан. Ингээд яг энэ наадмын энэ барилдаануудыг шууд дамжуулж байгаа баг маань шүн унтаж чадахгүйгээр Өмнө Говь аймаг руу зориод өнөөдөр Дэмүүл арслангийн нэрмжит Чансаа өндөр 128 бүхий барилдааныг Өмнө Говь аймгийн төв дээрээс дамжуулаад ирж байгаа. Энэ юуг хэлж ирэхээр зэрэг юмаа жоохон хуйлтай журамтай ойлголттой бай. Шүн морь уралдаж болохгүй гэснийг морь уралдахын эсрэг байдаг мэтэр битгий тайлбарлаж ойлгуулаа. Энэ бол үгүй юм аа. ТV телевизийн уран бүтээлчид мэднэ энэ монголчууд түр түм мэднэ. Анх эхэлж энэ хурдан морины уралдааны чинь дагаж дамжуулсан ийм спортын баг хамт олон манай телевизэд байдаг юм аа. Тэр энийг бэлгээ өгөөсгөж байгаа юм биш, пүүжээ өгөөсгөж байгаа юм бишээ. Яаж илүү сайхан боловсронгуй,
тог тухтай аятайхан яг удирдалт нь ингэж хийдэг болохгүй гэдэг зүйлийг ярьж байгаа болохоос нэг хідэн баян уяачийн зугаа гаргадаг ийм хэрэгсэл болгомооргүй байгаа шүү дээ. Энэ чинь үндэсний юм шүү дээ. Миний юм шүү дээ. Үндэсний хэв шинжийг агуулж байгаа ийм төрөл наадам учраас энийг хайрлах ёстой маа гэдгийг хэлж байгаа болохоос одоо нэг тийм групп дээр нэг одоо хурдан морь сонирхчдын групп байд юм шүү дээ. Тэн дээр ингээд яг ингээд бэлгээг ингээд гол бай болгож тавьж байгаа. Нэг 2 хоног одоо нүдлэлт тэргээр би ямар ч муудах юм байхгүй. Надад одоо үнэхээр хүний урманд уяа гэсэн яста ноосто даахч байхгүй юм чинь. Тэгээ иймэрхүү зүйл дээр бас ялгамжтай хандаараа гэдэг зүйлийг хэлэх гэсэн. Хоёрдугаарт энэ алдарт эрчмийн нурууны өрийг цөмлөж дэлгэр мөрний усныг болонгуртуулах аюул нүрэлж байгаа мэдээлэл чинь өнөөдөр контрол цэгмийн мэдээллийн сайт дээр гарсан 19 цаг 30 минутын энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр гарах гэж. Би энэ дээр олон зүйл ярихгүй тодтоод нэг л зүйлийг хэрэгье. Хөвсгөл аймгийн удирдлагуудаа та нөхөд ажиллаа хий. Орон нутагт яагаад удирдлага байдаг юм бэ? Яагаад аймаг засаг даргатай? Яагаад аймаг тамгын газартай? Яагаад аймаг орон нутагт иргэдийн нийтийн урлыг сонгож төлөөллийн байгууллага томилдгийн гэхээр зэрэг энэ уул ус газар шороо энэ иргэдийн кашгийг хөндөж байгаа ноцтой асуудлуудын эсрэг олон нийтэд төлөөлж төрд явах ийм үндсэн үзүүлэлттэйгээр ийм үндсэн шаардлагаар таанах томилогдсон байдаг юм аа. Түүнээс зөвхөн одоо юу гэдгийг нам дагаж очиж ялуу хүртдэг 4 жил тансгалдаг төсвийн мөнгөөр хувийнхаа дансыг зузаалдаг ингээд тэрийг юу гэдэг аймаг орон нутгийг удирдахжсэнийга их хурлд хүрэх гүүр мэтээр харж байгаа бол эн чинь болохгүй юм аа. Би энэ намар Монгол коммент нэвтрүүлэг ихтгэл Хөвсгөл аймагтын газрын асуудал өрнөссөн. Бас л дэлгэр мөрний ирэг дээр тий. За ингэж шүү ингэж ингээ пүүжээ тэр бүх баримтыг нь гаргаж ирээ тавьсан. За тэгвэл боллоо гэсэн. Болохгүй яасан гэсэн чинь нөхөн сэргээлтэд төсвөлсөн мөнгөний хүртэл татчаваад болсон. Заавал ард иргэдийг заавал нэг ядарсан цөөхөн хэдэн монголчуудынхаа ийм нөхцөл байдалтай орж нулимсын ууж те цусын шимж амьдарч ижил ингэж нэг ийм нэг кап авдаг болцсон юм үнийг юус үнэн ойлгохгүй. Орон нутгийн удирдлагууд нь гараад ирэхээр надад хувийн ашиг сонирхол байхгүй. Надад ашигтай юу ч байхгүй надад наадах юм байх. Гэхдээ танд наадах юм байхгүй бол тэр онгон дагшин байгаад тэргүүрээ байж гэлд. Хөвсгөлийн их тайх танаас юу нэхэд. Ийм шийдвэр зөвшөөрлийг олгож байгаа энэ мэрэгжлийн яам тамгын газрын удирдлагууд ч гэсэн бодох гэх. Хэдэн жил энэ Монголын талыг там болтол ухуултаа шүү дээ. Юу үлдсэн юм? Биднийг ингээ яриа сууж хахад оюутлогоо баяжмал хэдэн машинаар гарч л байгаа одоо. Ингээд энэ юм урт бичлэг байна лээ. Орон нутгийн удирдлагууд бол товчгоо тодорхой шаардлагыг л тавьж. Ууд уурхаагүй хөвсгөлийг хүсэж байна. Иймэрхүү асуудал хандлагыг чинь бас иргэд олон нийтийнхаа энэ ойлголттой уялдаад энэ төр засгийн байгууллагуудын шийдвэр гараад явж иж болдгүй юм байна. Хэрэггүй л дээ миний нутгийг битгий ухал да. Хэрэггүй энэ дэлгэр мөрөн чинь тэдэн сумын тэдэн хүн мадыг ундаалт юм а битээ туслал да. Гүй ухнаач юм гэлээ. Ухаад үлддэг юм байдаг бол дүүрлээ шүү дээ. Зөв нэг хаттын нэг тосхныг үзв. Нэг фэйсбүүкээр явуулсан бичлэг. Нэг жижигхэн нүүрсний урхаатай гээд ингээ машинтаа нэг залуу суудсан. Тэгээ нэг хоёр хүн нэг монгол залууг дотор нь суулгасан яваад байлаа шүү дээ. Айл болгонд нь хаус бариад өгсөн. Гот тэгдэг бол одоо ухыг таамаар. Юу ч үлдэхгүй юм чи юу ч наардахгүй юм чи. Дараагийн чи ингээд харалтай энэ Сентраго уутаа. Одоо ноён уулыг энэ байгууллага зүгээр орхихгүй. Хэдэн удаа шүүхрэл хоошилж ирж шүүх шийдвэрээ гаргасан. Сентраго уулын өмгөөлөгч хууль зүйн яамны төлөөлөл дээрэгүүгээс ноён уулаа аврын хөдөлгөөний эрхэмжтэй гацууртын ордох 4 лицензийг цуцлах хүсэлтэд шийдвэр гаргасан. Энэ хэргийг бүхэлд нь түзгэлзүүлэх шийдвэр гаргасан. 4 лицензийг нь цуцлахаар болсон. Монголын шүүх хуулийн ялтын байгууллага арай нэг иргэнлэг их орон чим шийдвэр гаргасан энэ байлаа гэж бодсон чинь одоо эргээд ахаад нөгөө энэ Сентраго уулч дараад хэлж. Гэхдээ бид одоо нэг өөрийнхөө оронд нэг хэдхэн гадны компаниудаар үнэн дарамтлуулж. Эцэслэн шийдэх хүртэл лиценз бүхэд 4 талбай дуулуурхайн холборлолт ашиглалтын үйл ажиллагаа явуулахыг зогсоох тухай шүүгчийн тогтоол гарсан. Тэгвэл Сентраго уулт компани зүгээр шүүхийн шийдвэрийг эсэргүүцэд дараагийн шатны шүүхэд хандгаа мэдгэлээ. Үүнээс харахад Сентраго уулт компани ноён уулыг зүгээр орхихгүй болт. Тэг энийг би бүр зориуд өнөөдөр Монгол коммент дээр хөндөж авчирч ярьж байгаа юм. Энэ Сентраго уултыг өмгөөлөд байгаа өмгөөлөгчдөө энэ компани одоо Монгол талд нь төлөөлж гүйж байгаа монголчуудаа энэ чинь монгол хүн байд юм л шүү дээ. Энэ Сентраго уулын тэр шүүх хурал мурал дээр сууж байгаа хүмүүс нь дандаа Монгол талынхын захирлууд нь монгол хүмүүс. Та нар жаахан их оронч байлт.
Энэ нэг харийн нэг компани юу гэсэн үг вэ? Монгол улс шүүхэн шийдвэрээ гаргалаа шүү дээ. Ноён уулыг ухуулахгүй гэдэг шийдвэр гаргалаа шүү дээ. Наа компани чинь тэгвэл бид нар давцаалж байгаа ухнаа гэдээ ярьж хахад нь та нар зуучлаа явж гин гэдэг бол үнэхээр эх оронд сэтгэлгээний хилтерхий байна уу гэж харагдаж байна. Ингэж бити дөнгөж өнөөдрөхнөр ирээдүгэ худалдал. Ноён уулыг чи хүндэж болохгүй маа. Хүндэж болохгүй байх учиртай юм аа. Гэтэл бүхэл учир мэддэг хүмүүс нь хилээд л байгаа юм. За сайн өөрөө 9 настай сэрч мэддэг охин олдсон юм болов уу, тийм мэдээ сошиалор өгөх юм аа гэсэн. За энэ олдсон бол эн чинь бөө юм болж байгаа. Цагдаагийн байгууллага мэдээлэл хийгээд сум умаас нь мэдээ ирээд ингээ явж явах бах. Олдоогүй байгаа. Хүүхдийн мөнгөний судалгаа гэж илгий юм аа. Судалгаа гिचгсэн байгаамаа тэрийгэ гэсэн байна. 60 тэрбумын асуудлыг нэг тийш нь болгооч ээ. Ерөнхийлөгч ерөнхий сайд нэг юм бодооч ээ. Бүгд хувь заяатай эвлэрээд энэ улсын өнгөтэй өөдтэй болгоныг идэж ууж төрийн албыг бүр дампууруулсан нөхдүүдтэй хариуцлага тооцох хэрэгтэй гэсэн байна. Бензиний үн буухасаа өнгөрсөн үү? Сэлэнгийн сайхан суманд 92 1754-ний үнэтэй байна гэсэн байна. За хүүхдийн мөнгө алгачиж байхаар өгөхөө болцохоо судалгаа авахдаа арын хаалгаар баян айлууд нь аваад байгаа ингэж заваа юм хийж байхаар бойснон дээрээ гэсэн байна. Наад бол чинь яаж идэж ууж гэж бодож байгаа болохоос биш аймаг сумаа яаж хөгжүүлэх вэ гэж бодохгүй шүү дээ гэсэн байна. 30 нарыг олноор нь оруулж ажиллаар хангаж байхаар Солонгос мэт улсуудад экспортлж байгааг ажиллах хүчээ ашиглаач ээ. За та хоёрыг хурд гараад 76-ыг алаад өгөөч ээ л гэсэн. За биднэрт алагддаг 76 ч гэж байх уу? Тийм ч байхгүй л үү. За тамирчдаа мод зүлэг рүү тамхины ишээ тамхичтаа гэж. Тамхичтаа мод зүлэг рүү тамхины ишээ чулуудгаа болооч ээ. Гэрийнхээ цэцэг рүү тамхи хайдаггүй үстэй та нар гэсэн байна. Уралдааны явуулахыг хоригосон ч цаг дуралдаан зохион байгуулж байгаа УЕЖ-тэй холбооны тэргүй улсын хурлын дарга Инх болттой гимцэн хүүхдүүдийн өмнөөс хүний эрхийн хороо хүүхдийн эрхийг хамгаалах байгууллагын удирдлагууд хариуцлага тооцох асуудлыг дэвшүүлэн тавьж хохирогчдын эрх ашгийг хамгаалах хэрэгтэй байна гэсэн байна. Бүх баялгаа гадагшаа гаргаад дуусгаар буцаад малтайгаа усгүй үлдэх үедээ УЕЖ гэж хүний хүүхдүүдээр тоглосон хинт ширгүү хитэн дураараа дөрөгчдийг хазаарлах цаг болсон шүү гэсэн байна. Хаасайгүй ашигт малтмын лиценз дуртай нь газар нутгийг би ухаад хайчих юм аа. 76-ыг буулгаач ээ. Хоолоо булаалгаад хараад суугаад байх хэрэггүй. 76 хүн штэ гэсэн байна. Монголчууд за тэмцэх цаг болсоо л гэж тэнүү байгаа цалингаа өгөөч ээ. За тэр хүмүүс чинь хүн чанаргүй л байна да гэсэн байна. Centera Gold гэж компани бүхэл бүтэн үндэстэн дорд үзэхгүй шүү. За гадаад хүмүүсийн бүкс долоогч нарыг алаад өгөх юмсан даа л гэсэн байна. Говьсөнбөр аймгийн Баян талд дүнжин гараа болсон амар болсон л гэж. За манангаас хурдан салахгүй бол эх орон ард иргэдтэйгээ буянт мас өргөмөнд дуусах нь уух усгүй болж дуусах нь байна гэсэн байна. Мянган оюутны байрны уулзуурыг гэрлэн дохиог засаач ээ. Бүтэн 2 жил боллоо шүү дээ л гэж. За энэ их цалин авдаг дээрээс нь ийм их хөрөнгөтэй шүүгч нарыг цалингүй болгоод өгөөч ээ л гэж. Юу цалингүй болгочод бид нар чи шударга шийдвэр гаргаж чадахгүй гэсэн. Ийм юм ярьж илээ л дээ. Хөрөнгө орлогын мэдүүлэг инээ тэрэг ингээ үзэхлээр зэрэг шүүгч нар 4 банкнаас зээл авсан байх. Одоо би жишээ нь нэг банкнаас зээлтэй цалингийн ч юм уу ипотекийн ч юм уу зээлтэй өөр банкн дээр очиж зээл авах гэхэлэр зэрэг уучлаарай та өөр банк зээлтэй юм биш тэгээд өгдөг. Тэгсэн чинь шүүгч нар болохоор 4 банкнаас зээл авчих. Хамгийн гол нь тэр 4 банкныхаа зээлийг дарж чадах тийм хөрөнгө байна гэсэн үг болж таарж байгаа. Тэр чинь судлаан дээр угаасаа зээл өгөхдөө эргэн төлөх тэр тооцоолтыг нь хийж л өгч байгаа шүү дээ. Хоёрдугаар тэрөөсөө чи нэг юмыг бас бод бүжээ. Шүүгчнэр банкнаас зээлтэй олон банкнаас их хэмжээний зээлтэй байна гэдэг чинь зүгээр их хэмжээний хууль бусаар олсон хөрөнгөө өнгөлн давталж байгаа хэлбэр байхгүй юу? Энд чинь гадагшаа харагдахтаа өвтөө шүүгчд харагдаад байгаа шүү дээ. Түүнээс биш цаанаа 5 машинтай 6 байртай байдаг нь харагддаг байхгүй юу? Тэр нь сая тэр хөрөнгө оруулалтын мэдүүлгээр нь гарч ирлээ шүү дээ. Одоо энэ улсын хурлын гишүүн Нямбатаргийн залуугийн шүүхийн ерөнхий зөвлөлтөөс уучлахгүй тэр хэлсэн барьс улсуудынхаа нэрийг зарлал энэ төр гээд бүүн юм болчих шгүй. Даргаа зарлалаа шүү дээ. 5 хүн өөрөө зарласан шүү дээ. Шүүгч бас хоёр тэдэн байртай, тэдэн машинтай. Гэхдээ хідэн ч бөхсдөг юм даа тийм. Тийм их машин. Тэгээд энэ мэт нөхцөл байдал чи юуг харуулж ирэх бүүж ерөөсөө тийм. Зээл гэдэг улс төрчдийн болоод энэ төрийн өндөр албан тушаалтнууд энэ хууль шүүхийн байгууллагын хууль бусаар олсон хөрөнгөө нуудаг хаадаг ийм бамбай болцсон. Түүнээс тэр зээлэнд зовх юм байхгүй, тэрийг өгж байгаа авж байгаа банк дайм ярих юм байхгүй. Одоо энэ түрүүчээс энэ 100 крон хөдлөөд эхэлж байна. Монгол Улсын ерөнхий сайд авсан Санжийн баяр Монгол улсын хуулийг зөрчсөн гэдгээ хүлээн зөвшөөрдөг дөргөөдөр мэдээлж. Энэ Эрдэнэтийн 51% холбоотой асуудлаар авилгатай тэмцэх газар дуудаж байцаалт мэдүүлэг авч байгаа юм л. Одоо тэгсэн чинь үнэхээр гоё юм аа. Өстой том байд юм байлгүй.
За юу ч гэсэн нэг элчин сайдынхаа албан тушаалд нэг чөлөөлөөгөө тгий. Ерөөсөө одоо тэр нөө улсыг тижээж байгаа ганц үйлдвэр маань ажиллаж гин үү цаашаага яах вэ? Хятадд хураагдах нь уу? Өмнөд Африкийн банкны барьцаар руу явах нь уу гэдэг ямар ч тийм толгой ашлах юм байна. Тэгээ энэ дэр ингэ хэлээс бол Монгол улсын хуулийг зөрчсөн гэдэг хүлээн зөвшөөрсөн юм. Тодруулбал тэрээр нэг сая ярилцлага өгсөн юм билээ шүү дээ. Элчин сайд бол төрийн тусгай албаа агчаа. Улс төрийн сонгуульд оролцох боломжгүй. Болохгүй юм хийснээр би мэдж байгаа. Мэдээ гэсэн улсууд нь ч мэдж байгаа. Юу гэсэн үг юм тэгэхээр энэ? Элчин сайдгүй сонгуульд оролцсон баг. За ингээд явсан чинь одоо яаж ирсэн чинь бүгд ерөөсөө нөгөө Эрдэнэтийн 51% үеийн асуудлаас чөлөөлөгдөд эхэлчихсэн. Ганцхан Жастин Батгүй гэдэг ганцхан хүн дээр бүх нөхцөл байдал асуудлууд нь үлдлээ. За энэ хүнтэй одоо бас яа нэг хосмортой юм шиг явдаг хүн чинь энэ нэмэгтэй. Дахиад өнөөдөр политикийн дээр гарч ирсэн. Алтан тойргийн гадна гэдгээ мэдгэж байна. Алтан гэдэг хүн энэ дээр бас тайлбар юм өгсөн. Энэ. Тэгээ наадад чи би ганцаар байхдаа нэг уншсан санагдав. Алтчин группийн захирал Алтан саатуулан баривчилсан түүнд хэдийн хориг тавьсан талаар шуугиж хэлсэн. Стандарт банкнаас их хэмжээний зээл авсан гэх Just Group-тэй холбоотой мэдээлэл байна. За энэ дээр чи хэлсэн үг юм. Намайг сүүлийн үед авилгатаа тэмцэх газраас байж сайсан, гэрчээр дуудсан, хэлийн хориг тавьсан, Жастин Батгүйтэй холбоотой хэрэг асуудлаар олон нийтэд мэдээлэл цацагтаад байна. Хуулийн байгууллагаас надад хинч хандаагүй, ямар ч байцаалт өгөөгүй. За энэ бол тийм байгууз. Гол нь энэ баггүй. Гол нь Жастин Батгүйч би мэдэхгүй, миний хүү сүрэнгээр дамжуулаад хадгаламж банкнаас нь 32 сая долларын зээлэл авч ирсэн юм билээ гэж. Үнэн дормжилж байгаа. Энэ юу гэсэн үг юм бэ? Чи боддоо танихгүй одоо энэ хэрэгээр ямар ч дуудч мэдээлэл энэ төргөөгүй. Тэгтээ ингэж шít. Уу яг зүгээр манай хүүхдээр дамжуулаад хадгаламж банкнаас нь 32 сая долларын зээл авч ирсэн. Энэ 32 сая долларууд 320 мянган төгрөг. Энэ 32 мянган төгрөг юм уу? За одоо баян хүн гээд бодъё л да их томорцсон ийм улсууд гээд бодъё 32 сая төгрөг байсан ч гэсэн бас ингэж ярих. Энэ ч 32 сая долларын асуудал ярьж байгаа шүү. Тэгээд одоо чи ингэж бод. Хүүхдээр нь дамжуулаад банкнаас Жастин Батгүй 32 сая долларын зээл гаргуулж авч ирсэн болвол холбоогүй байх тийм үгэнд нь одоо бид итгэхгүй. Би юу гэж хэлэх гээд байна гэхээр зэрэг ер нь Монголын улс төр хүссэн хүсээгүй цэвэрших ийм цаг үеийн шаардлага бий болчихжээ. Би залуучуудаа оюун бодлороо эвсэж нэгдээ гэж байгаа юм. Би цэвэрлэхгүй шүү дээ. Бүжээ битээр одоо зарим нэг нь тоглоом тохуу хийдэг юм байлгүй битэрийг нь их уралд ормоор тийм юм чадахгүй юм чинь даахгүй нөхөө болоо хураана гэж үннээ хэлэх хэрэгтэй байхгүй. Энэ Монголын улс төрд энэ хідэн хөгшин колхоз байгаа цагт бол энийг ийм паразит шиг энэ Монголыг бол үүд нь үндийлэхгүй шинэх юм байна. Яг л нөгөө байдаг хідэн хүн яг л нэг тамийн тогооны тойрог шиг нэг хідэн ийм бизнесийн бүлгэлтэд ирсэн энэ нөхцөл байдал чинь Монголыг туйлдуулж шít. Өөр юу ч байхгүй шít. Энэ чинь 76 новш байгаа юм биш шүү дээ энийх бол чинь. Аятайхан гэрэлтэй гэгээд өнгөтэй өдөртөө залуучууд биш шүү дээ. Би бүр зорж нэг ийм залуучуудыг би өнөөдөр бүр дахин хэлж дуулгаж танилцуулъя гэж бодоодсон. Одоо энэ ингээ гарч ирсэн шүү дээ. Манай 7 залуу. Энэ дэвшилт толгой гэдэг юм байгуулсан. Төрийн бус байгууллагын хэлбэрээр үйл ажиллагаа явуулдаг гэсэн. Яагаад энэ дээр өвсөж болдог? Яагаад энэ дээр ачсан намын арай нэг үнэн шударгын талд байгаа залуучууд нэгдэж болдог? Энийг яагаад манай залуучууд өөрсдөө дэмжиж болдог? Тэгээ эн чинь одоо зүгээр ингээ харахад бас сонголын үзүүлэлт гэрэл харагдаж шít. Хэдэн жилийн хөгшин паразитуудаар бид нар шимүүлдэг шít. Энэ улс их орныхоо өнгөтэй өдөртөө болгоныг шимүүлж тэд нар шимсэн тэр шим шүүсийг авчиж гадаадын өндөр хөгжилтэй улс орнуудад хаос болгож нулимлаа шít. Татваргүй бүсэд дээр авчиж офшор болгож хураалаа шít тэр мөнгө төгрөгийг. Би яагаад өнөөдөр зорж зохион байгуулалтаа энэ залуучуудыг гаргаж ир би бүр үнгүй пиардаг гэж. Дантлаад гацсан залуучуудыг одоо зүгээр байлгахаа байсан. Монголын төрд байгаа. Бас нэг арай эрүүл цэвэр харагдаж болох. Арай нэг юу гэдэг их ашигт хүлэгдээгүй. Энд тэнд бизнес эрхлээгүй. Ямарваа нэгэн тендер төсөл хөтөлбөр хачин хар заваа юмд нэр холбогдчихоогүй. Ийм залуучууд гараад ирсэн чинь намнах ажил эхэлсэн. Гэхдээ эднэртэйгээ хүч болоод яаж одоо нэг засаг төргийн тэргүүн ч өөрөө хэлээ ерөнхий сайд хийсэн шүү дээ. Ардын нам дотор авилгачдыг оргоно болохгүй гэдэг. Гэхдээ тэрэнд чинь гол хүч хөшүүрг нь энэ залуучууд байж болох юм шүү гэдэг ийм санаа хэлэхээр зэрэг эднийг яаж зайлуулах вэ, яаж намнах вэ гэдэг ийм аппарат захилчиж байгаа. Уг нь бодвол яаж эвсэж нэгдэж энэ хүчийг энэ 7 өнөөдөр 20 болгох тухай.
Маргааш энэ 7-30 тухай ярьж иж энэ улс орн ингээ арай хайтаахан ийм улс төрийн ирээдүйн төлөө юм ярина үхэс өнөөдрийн байж байгаа нөгөө баяртайгаа нөгөө инколттойгоо бид нар бол стол өөлөө уучлаар. Бүр энийг бүр зорж хэлье гэж бодоод байгаа. За би энэ Кириллээр бичсэн сэтгэл уншия гэсэн нэг юм зарчим дээр очсон байгаа шүү. Яга алхасаад байна гэж загнаад ах юм. Тийм юм бас тэгж болохгүй шүү. За тэгтээ зарим товчсон сэтгэлийг бол би үндэ гаргаж уншихгүй байна. Тэр хүн өөрөө ойлгож байгаа, би бол ойлгож уншихгүй шүү. Тэгээд алдаа мадагтаа уншчихлаар хариуцлага нь одоо над дээр л ирэх байлгүй дээ. Оюутан нэг өдөр нөгөө ярьсан шүү дээ. Зөвхөн Кириллийг уншиагээд тэгсэн чинь гаргацсан мессеж ирчихлээ. Юу шүү? Яг сэтгэл бичээд гадаад интерес бичгээд нөгөө юу нь байдгүй маа. Фонт байдгүй маа. Энийг бас ойлгороо зөв товчлохгүй. За фонтыг бол хаанаас татаас болгочих шүү. Байгааг нь уншаараа гэдэг. За Монголыг хямралаас гаргахад 2 хоног хэрэгтэй. Эхний өдөр за ингээд ийм сэтгэл яваад гэсэн. Дэлгэр мөрөнд чинь сэлэнгэд зутгадаг. Мөрөн шүү Орос улбаны улсын байгаль нуурын асуудал чинь энд хамаатай шүү гэсэн байна. Шүүгчнэр чи ястай амар худлаа юм байлээ. Мөнгөтэй төгрөгтэй хилтэй хамтаад нь үйлчлдэг юм байлээ штэ. Хил амгүй бол эрүүл мэндээр хохироод үлддэг юм байлээ штэ гэсэн байна. За нөөтийн суглаан цөөхөн гэдэг хүнд хэдэн 100 саяар нөхч байснаас 30-аас 40-оор нь олон айлдаг бол олон айл байрны урсгалтай болж толгойн өвчин болсон яндангийн тоо буурах байх та гэсэн байна. Дэлгэр мөрөн чи сэлэнгэд зутгадаг мөрөн шүү л гэсэн байна. Шүүгчнэр шүүхийн ерөнхий зөвлөлд хөрөнгө оруулалтын мэдүүлгээ өгч болохгүй авилгалтай тэмцэх газар төгөх хэрэгтэй гэсэн байна. За баахан хүний толгой аваад хөл бөмбөг хөшөглөж тоглоно гэдэг хүмүүс яаж вэ гэсэн байна. За Монгол ардын намынхан төр барьж байгаа үед Монголын тусгаар тогтнол аюулгүй байдлыг устгах бодлого явагддаг шүү дээ л гэж байна. За баяр алтан яаж чадахгүй улс төр хийж байх юм аа. Одоо тэгээд нэг хүн рүүгээ хэрэгэж ихэж байна даа л гэж байна. Миний ард түмэн харсаар мэдсээр байж тэмцэлдээ яагаад юм удаан хүлцэнгүй хандах хэрэгтэй юм бэ л гэсэн байна. За шүлхийн вакцины 30% нь ус байсан гэсэн тэр хэрэг юу болвоо гэж байна. Яагаад эдэн 76-г огцруулахгүй байгаа юм бэ? Нөгөө Батулга юугаа хийгээд ямар юмаа хийгээд яваад байна вэ л гэж байна. Үндэсний аюулгүй байдлыг хамгаалах цаг болсон. За Батүлгийн ярьж байгаа зүйлийг дэмжиж байна гэсэн байна. Улс төрийн эргэлт хийх болж таа л гэсэн байна. Үнэн шүү дэнтлээ гэсэн байна. Согин нарган дүргийн 4-р орчлон хорооллын гаднаас Toyota Sprinter автомашин алдчаад 4 хонож байна. Дүүргийн 4-р ороо хариуцсан байцаагч дөрвтэй арга хэмжээ аваад өгөөч. Олдоо болтол хэрэгтэйгээ танилцаагүй байна гэд байх юм а. Ямар хэцүү юм бэ? Одоо баг задал зархаар бол зараад олдохоос өнгөрлөө штэ. Уншаад өгөөрэй 2 хөгшин хүний хөл дуучлах унаа байсан юм аа. Хүн машина хулгаад алдаад 4 хонож яваад хэрэгтэй танилцаагүй гэхэр чи юу гэсэн үг. Наа машин ч одоо баг дахиад шинээр задлаад хайлуулагдаа шинэ машин болж байгаа юм шиг. Монгол ардын намынхан төр барьж байгаа үед ноцтой хэрэгүүдийг илрүүлж чадахгүй, илрүүлсэн ч лөөөрсдгийг шийдэж чадахгүй. Улсын хурлын буцаан татдаг болох хэрэгтэй. Монголчууд хувийн хичээсэн зантай хүмүүс хизээч нэгдэж нийлж чадахгүй л дээ гэсэн байна. За наа 7 хүнийг чи ёстой дэмжиж байна шүү гэсэн байна. Хөдөлмөрийн хүнд хортой нөхцөлийн нас нэмэгдсэн үү л гэж байна. Монголчууд үнэн арчаагүй байна. Залуучууд бүгд дээд боловсралтай гэдэг боловч үнэн арчаагүй байна гэсэн байна. Манай Монгол улс яагаад хөгжихгүй байна вэ? Асуудлаа шийдэж өгөөч ээ. G-Time сүлжээ 62500 мөн үү гэсэн байна. Юу гэсэн ч утгатай. Ингээ ойлгохгүй байхгүй. За Монгол ардын намын төр барьж байгаа үед ноцтой эргүүдийг илрүүлж шийдэж чадахгүй л гэж байна. Сонгон нарган дүүргийн нийгмийн даатгал ажилтгуулын тэтгэмжээ өгөхгүй юм а өгөөч ээ гэж байна. Монголын төрөөс эрлийг зүйдийг зайлуулъя. За манай имлгүүд арай гэсэн. За имлэг гэж бичдэг үстэй энэ ч одоо. За гадаадаас кириллээр бичиж болдгоо гэж хин тэгээд байгаа юм бэ л гэж байна. Түрүүнд надад нэг тийм хэлээд л та нөгөө эмээ өвөө хоёрынхаа утсан дээр commented bank сэтгэл бичдэг юм байна. Утсан дээр нь ингээд Монгол community page-ийг дараад өгсөн. Тэгээд тэр настай улсууд болохоор нөгөө кирилл үсгийн фонд татаж явж суулгаж ингэж л чаддгүй юм байна. За энэ 76 байсан цагт ард түмэн ядуурал байх болно гэсэн байна. За манангаас хамгийн хурдан цал гарах юу вэ? Төрийг энэ авилгачд тулгаачдаас яаралтай цэвэрлэхгүй бол Монгол минь мөглөө шүү. Залуучууд юу бодож байна? За энэ хоёр хурал дэвшээд хэрэггүй явандаа өөртөө уусандаа л гэсэн байна. Ерөөсөө харин тийм ийм л бодол зэн зүйтэй байх хэрэгтэй. Би юу гэж хэлээд байна гэхээр одоо ингээд пүүжигийн сэтгэл уншиж байгааг зөндөө сонсож шít. Сонсож байхад яа ерөөсөө тэр нам байхад тэгж чадахгүй. Энэ нам байхад ингэж чадахгүй. Нам гэдэг туган дор хийсдгээ болооч гэдэг ганц л юм хэлж байгаа шít. Залуучуудаа зөв гэсэн зүйл дээр л үзэл бодлороо эвсээд нэгтчихдэг тийм хүчтэй зөрөгтэй баймаар байна шүү. Одоо бид нар яг үннийг хэлгээд энэ компьютерийн араас юм уу гарцны араас сэтгэл бичээд хангалттай олон жил явчихлаа шүү. Сошиалд тэмцэл хийгээд маш олон жил явчихлаа шүү.
гарч ирж чадсан, үрдэн үзүүлсэн, үзэгдэж харагдсан нэг ч юм байна. Тэгээ гарч ирж байгаа гайгүй залуучууд юм байх шүү гэдгийг мийг ярихаар зэрэг тэр нам их штэ наадууч. Энэ чинь нам бишээ төрийн бус байгууллага хэлбэрээр явж байгаа ийм юм штэ гэхээр одоо ойлгохдгүй юм уу, ойлгохыг хүсдэг юм уу? Ийм л нөхцөл байдалтай байна. За оюутлогын ном тоолт гэдээ би их гоё юм уг нь үзэгчдэд нэвтрүүлгийн цаг дуусчих шүү. Харин найруулагч тохио өгчлээ. Би яагаад ямар баялагын тухай бид нэр яагаад ингэж үхэн хатан маргалдаж мэтгэлцэж яагаад одоо 1957 оноос эхэлж байгаа энэ түүх. Зөвлөлтийн геологч Петрович гэдэг хүн Хамбогд сумд оюутлогын анхны дээж авч ирснээс эхлээд ингээд 2015 он хүртэл он дарааллаар нь дөрвөө цэгмэн дээр их гоё нийтлэл байгаа юм. За маргаашийн Монгол коммент дээр би энийг танилцуулна. За нэг зүйлийг хэлэхгүй бол болохгүй байгаа юм бүжээ юм. Энэ нэг шүнийн тариф гэж юм. Энэ асуудлыг салбарын сайд, холбогдох удирдлагууд, төр захиргааны байгууллагын төлөөллүүд шийдэж нэг талд нь гаргахгүй бол энэ зүгээр мөнгө угаадаг бас нэг бизнес боллоо. Шүнийн тарифын хөнгөлтөөр 7 тэрбум 590 сая төгрөгийг зарцуулсан байж. 7 тэрбум 600 сая төгрөг. Гарсан үр дүн хаана байгаа юм? Хөнгөлөлтөд хамрагдаад цахилгааныхын тариф хямдхан баг туссан тийм айл үрх хаана байгаа юм? Энэ бол ч төрийн маш том нуглаа гаргаж байгаа нэг юм асуудал болчлоо шүү гэдгийг би өнөөдөр Google дээр гарсан энэ мэдээллийг үзүүлэх гэж бодож байсан. Найруулагч хурдан дуусгаал гэж тохиогоо өгöd өнөхөө. 18 цаг 47 минутад Монгол коммент өнөөдрийн дугаарыг өндөрлөх болж байгаа юм байна. За маргааш мегмар гарагт 18 цаг тэг минут бас энэ өндөр дээрээс та бүдгийн сонсох хэвлэлийг авч цензургууд амжуулъя. За яригдсан хэлэгцээ олон асуудал байлаа. Тэгээд энэ бүгдэд бас үзэгч таа хүмүүс уужуу сайхан ухаанаараа хандаж авч гээх энэ асуудлаа өөрсдөө шийдэн биз. Өнөөдрийн гол хүндрэл зэдэв Дүнжин гарвын энэ уралдаан шүний уралдаантай холбоотой мэдээлэл байсныг энэ өдөр мэдээллийн хөтөлбөр 19:30 минутынхаа мэдээгээр дэлгэрүүлээд үзэгч тааг нь хүргэчихнэ. За өөр ч одоо юу байх вэ те? За өөрөөгөө хэлээ да. За. Монгол комментэд нэгтгэе. Ханиад комментийн дэлгэрүүлэлт өрцөн үед Кагоцэл бидний туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стейшнээс бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоцэл. Супер ээжийн нууцчаар сайн жимс ногооны йогурт. Стрипсис хоолны үрдэлтийг мартацгаая. Стрипсис жинхэнэ англи чанарыг танд. Ухаалаг эрч хүчтэй амьдралын нууц, нүүдэл, өндөртэй гомон. 100% уран бүсийн гаралтай Хямлай тэнэл крем шүднийо бүхэл өдрийн турш таны шүдэнд өнгөр тогтоохгүй. Ханиад комментийн дэлгэрүүлэлт өрцөн үед Кагоцэл бидний туслахаар ирлээ. Өвчин эхлэх болон хожуу аль ч үед эмчилгээний үр дүнтэй. Насан туршид болон 3 стейшнээс бүх хүүхдэд хэрэглэнэ. Кагоцэл. Миний өсний өнгөний нууц юм доршдог гэж шинэ Garnier Color Naturals 2 дахин их тэжээл өгдөг зөөлөн крем агуулгдсан болохоор үсийг бодох явцдал тэжээл өгч байдаг. Үр дүн нь гялалтсан тод торгомсог зөөлөн үс, ширхэгч буурал үсгүй. Garnier Color Naturals крем гүн тэжээл гайхалтай тод өнгө Garnier. Хүний амьдралын хамгийн жаргалтай мөч бол бяцхан мөрн хорвоод мэдлэх тэрл агшин билээ. Бидний хүүхдүүд эсэн мэд боожход хамгийн чухал амин дэм нь фолийн хүчил юм. Фолийн хүчил нь ургийн мэдрэлийн эсийн үсэлтэнд чухал нөлөө үзүүлж, эсийн ДНК генийн системд гажиг үүсгэс сэргийлж, хүүхдийн тарих, нугасны хөгжлийн болон мэдрэлийн системийн төрөлхийн гажиг үүсэх эрсдлийг багасгадаг ба зүрхний өвчин, хавдар, ясны сэргижилт өвчин үүсгэс урьдчилан сэргийлэх нөлөө үзүүлдэг байна. Ийм учраас дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийн дагуу зөв тунгаар Монгол улсад үйлдвэрлэгдсэн Folivit C амин дэмийг танд зөвлөж байна. Фолийн хүчлийг витамин C-гээр баяжуулан зөв тунгаар үйлдвэрлэсэн үндэсний бүтээгдэхүүн болох Folivit C-г 50 ус болон бусад бүх хэмийн сангуудаас худалдан авах боломжтой. Монголын мөрс маш олон болтугай. Folivit C. Интернетийн хурд 4 дахин нэмэгдлээ. Мобинет. iCook шинжлэгдэж аппликейшнтэй боллоо. Та гаруудсандаа iCook аппликейшнийг татан авч суулгаад өөрийн Facebook, Google хаяг болон имэйл ашиглан холбогдож өөрийн бүртгэлийг шинээр үүсгэнэ. Код оруулах хэсэгт та MCS Coca-Cola компани 7 брэнд бүтээгдэхүүний бөглөөнд дотроос гарч ирсэн дугаарыг оруулаад оноо цуглуулж эхэлнэ. Та өөрийн цуглуулсан оноонд таарах бэлгийг сонгох боломжтой. Сонгосон бэлгээ сагс